Би зүгээр өөрөө аймар Сингапур, Хонконгоор амьдардаг хүн байхгүй юу? Хамтраад би гоо сайхан юм юм хийд юм уу гэдэг зүгээр там руу залгаж үзсэн юм аа. Авчлаа гэж авна гэж бодсонгүй sorry. Oh my gosh. Чи ямар хөөрхөн юм бэ? Чи ямар яа бичлэгэн дээрх шиг юм биш үү? За, юу хийж байгаа юм дөө? Тэгээгүй. Oh my god. Яах гэж залгаж байгаа юм бол? Манай хүү энд хажууд ингээд ярья гэдэг байгаа юм чи манай хүүтэйтэй ярьж байгаа гоо чи. За, ярья. Хүчич хүү чи зүгээр хатах яриа. Тань. Байна. Сайн уу? А? Сайн уу? А? Сайн уу? А, сайн, сайн, сайн. Сайн. Та юу хийж байгаа? Чамтай ярьж байна. Аа, та хаана? Би хөдөө. Би чи. Тэгвэл Тэгт. хааны чамыг надтай хамт бичлэг хийх үү та? Би танд таны бичлэгэнд ормоор байна. Тэгээ чи хүрээд ир. Надад ийм чихэр хар даа, надад ийм чихэр хар даа. Аа. Гай энэ. Чи шүдээ угаарай. За. Чи ээж үгэнд яг ордгоо. Би өнөөдөр дандаа утас утсан байх та тий. Та хэлж юм уу? Та хэллээ чи. Костин. Чамыг чи Дууны даалгавраа чи хийхгүй л байгаа хта тий. Тэр ээж үгэнд ордоггүй л байх та, тийм ээ. Та хэлж юм уу бүх юм? Чи тийм яриад л та. Зүгээр. Чамыг чи чамыг чи. Хүчич хүү минь ээ. Чинээгээ бүжи чи. Утсаа авдаггүй, бай бай авдаггүй вүүлээд үзээрэй. Чамыг би тантай хамт MFTV-д хөгтөө наадмыг үзэж болох уу? Наадам уу? Аа. Тэгээ үзье. Тэгээ тэгээ одоо хан цэцэглэж. Хүүгээс үзнэ штэ. Бүү Моби хом хүүгээс. Тан тэр их нь байгаа мó? Баг. Яах юм, би авах юм уу? Тийм. Хоёул тэгээд энэ чихрийг идэд үзье тэгэх үү? Энэ ийм гоё чихэр танд байгаа мó? Байгаа мó? Аа. Чамыг ядал юм би. Юу чи битгий тэгээ минийхөө. Ээж Ээж нэрээ. MFTV хөгтөө наадам үзье. MFTV хөгтөө наадам үзье. Та өгчээсэн юм чи. Хүүши чами. Чи зүгээр манайд хүрээд ирээ. Тэгээд энэ MFTV-д хүүхдэн наадам мэдэн тэг вүүгээр нь аваад үзчихээч чи хүүхэдтэй тэхүү. Тэгээ тэгээ. Тэгээ худлаа чи ингээд худлаа муриад ах юм. Чи яагаад их чиг ингээд дарвалцаад байгаа юм, зүгээр дээлгэж олно гэж бодоод байгаа юм уу юм уу? Үгүй. Аа? Ерөөсөө дарваж байгаа штэ. Чи зүгээр чи авч байгаа штэ. Зүгээр тэр эрхийн тэгэл авчил та. Үгүй, тэр эрхэндээ биш чами. Чи манай хүүхд өнөөдөр ингээд чамайг хүндлээд залгаж чи яагаад ингэж байгаа юм бэ? Чи яагаад ингэж байгаа юм бэ? Би чамайг ийм гэж бодоогүй заа юу? Би чи дарвалзаад байгаа, дарвалзах хүн тэгээ дарвалж шүү. Инээж миний чи яагаад байгаа ой? Чи яагаад байгаа юм бэ? Чами! За за, чи би тасаллаа шүү за. Таслаад үзээрэй ой. Чи яа манай хүүхэдтэй ингээд зүгээр ингээд ярьж зүгээр манайх руу гүйгээд хүрээд ирч чадахгүй байгаа юм бэ? Чамд энэ зэргийн сэтгэл алга уу? Сэтгэл гаргая. Oh my gosh. Okay. Okay. За, миний дүү, тэгээд би бол ингээд та бодсон санаасаа шууд хэлчихдэг. Тэгээд дүүгээ аймаар дэмждэг. Нэгсэндээ би бол чамайг чам шиг болох юм мөрөөддөг. Хичээнтэй зүгээр юм мужик хүн байхгүй юу? Олон талаа юм ярьдаггүй, зүгээр хүнтэй шууд зод. А? Мужа? Мужа хүн? Мужик, мужик. А, мужик? Тийм байхгүй юу? Зүгээр би 8 их 80-аас чамд ямар ч сан 100 саяын нэг портороор явуулна заа юу. Тэгээ гэрийн хаягийг над руу энэ чатны дараа дуусгачаарай. Тэгээд манай хүүхдийн төрсөн өдөр дээр би чамайг урьж гин. Тэнд манай найзууд ирнэ. Би чамаар бахархмаар байна. Аа, тэгээд би бас чамайг төрсөн өдөр дээрээ урьж гин. Тэгээд би шинэ жил дээрээ урьж гин. Ер нь миний бүх хүүхдтэй холбоотой бол миний дурсамжтай бүхэн чи ирж явах ёстой шүү заа. За. За, хайртай шүү чами тэгвэл. Одоо чи богинохон хугацаанд ямар аймаар дотны эгчдүүс болчихоо үнсээ энэ хайртай шүү. Ямар нэгэн хэрэг гарах те, ямар нэгэн хэрүүл мэрүүл бол над руу залгаарай, би чамайг асаалтан 10 таг шиг өмөөрнө шүү заа. За. Баярлалаа. Okay. Үлэг гүрвэлийн авралыг.